Сайн байцгаана уу манайхаан. Би өнөөдөр энэ шидээ манай дүүгийн санал болгосон тоглоомыг тоглох гэж байна. Та нар миний бичлэгийг үзэж байгаа бол лайк, subscribe битгэхэд үгүй битгий инээ. Яа жоохон эсрэг утгатай үгээр яриад байна. Like, subscribe дарахаа битгий мартаарай. Энийг бол би өмнөх дээр нь тоглож ирсэн байхгүй. Тэгэл энэ штэ нэг ингээд алдаа гараад тэгэл ингээд би алдаанаас нь болоод устгачихсан, уучлаарай. Нээрээ энэний дүрэм нь энэ штэ. Ийм дүрмтэй. Бусдыг ингээд энэ дайсан талуудыг алаад алтан шар цуглуулаад тэгээд өөрийнхөө амьдралыг хөгжүүлэх ийм дүрмтэй. За, ийм болохоор та нар бичлэгээ гүйцэтгэн үзээрэй. Йоо, энэ минь одоо яагаад үхлээ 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 үхлээ. Май. Э. Май. Э. Би тэр өрөөнд яагаад ийм зэрэг өгч юу? За. Аа, бас сайжруулчихжээ. Юун сайжруулсан гэхээр тэрний ингэж юм штэ. Ганцхан цохингуут ингээд үхдэг гэсэн байхгүй. Тэгэхээр одоо хоёр цохидог болчихсон байна. Нээрээ энийг нээрээ хөгжүүлье. Аа, бус нь юу аймар сонин гэл намайг ингээл хүлээхгүй хөгжөөл. Нээрээ манай дүү нээрээ энэ штэ энэ тоглоомд аймар дуртай. Тэр би энэ штэ ингээд дүүгээс ингээд ямар тоглоом тогломоор ингээд асуусан чинь энэ тоглоомоо санал болгосон болохоор би энэ тоглоом руу орсон байхгүй. Аа, үхлээ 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 үхлээ. That энэ хоёр авчи зөгчи бүх цаг хугацаа хурдан өнгөрөх юм. За, жоохон байцгаад уулзацгаая. За, баяа. Йоо, би дахиад анх удаа үхэж үзлээ. Дахиад ингэж юу гэж байгаа юм гэхээр энэ штэ. Би та нар байхгүй, үгүй та нар байхгүй гэнэ. Бичлэг хийгээд тоглож ирсэн байхгүй. Би бичлэг нэг сонин бодоод хань би ингээд устгачихсан юм аа. Йоо, та нарын өмнө үхээд үзмээргүй л байна. Гэхдээ ингэж юу гэжсэн амийг марчлаа. Мэ цус дүүрэн мэ. Бүх юм дүүрэн. Ялангуяа цусаас бусад нь. Хөө хүүхи Умайлан. Энийх нь 70 одоо 70 ширхэг алтан шоо цуглуулж юм бол болох гээд байна даа. Миний амьдрал хөгжих гээд байна даа. Ваа бүр аймар дэлхийн 2 дугаар дайн шиг болоод байна. Май. Дэлхийн 2 дугаар дайн дахин эхлэв. Май. Дэлхийн 2 дугаар дайнд гол дүр үхэв. Дэлхийн 20 дугаар дайн руу гол дүр дахин оров. Ви вар хай. Дэлхийн 20 дугаар дайнд дахин үхэв. Аль вэ? Ээ, үхлээ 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 үхлээ.. Өө, нэрээ та нарын өмнө нэр бичсэнээс нэр эднэрийн нэрээ бичье. Энд юу вэ? Оо, энэ ингээд амьтан юм биш. Одоо ойлгож байна. За, байж байгаарай. Энэ одоо 13 ширхэг. Одоо юу юм бэ? Level 4, level 5. Хүлээгээд байх шаардлагагүй нь одоо хэдхэн шүү дээ. Тэр 37-хон. Тэндэр юмнуудаа би бас шинэчлэх ёстой юм байгаа юм байна. Гоё сэдмэ сайжруулсан. Ой, май. Тэр од. Дор май. Май. Холдоод. Май. Өглөө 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 шүү манайхан. Хүмүүс туслаарай. Bye. Bye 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 bye. Бүх цаг хугацаа бүр ямар хурдан өнгөрдөг юм бэ? Яг өнгөрөх гэж байдаг ямар өөхөх шахлаа. Өө, нэр хэлэхээ мартсан. Намайг нэр Энх амар гэдэг шүү. Миний бичлэгийн нэр нь яагаад ийм аймар урт байдаг юм гэхээр би тийм юмны талаар огтхон ч бодох юм биш. That's би тангаа аварсан шүү. Дэд бүлдээс би тангаа аварсан шүү. За, өнөөдрийн бичлэг одоо ингээд өндөрлөе. За, та нар дуустал нь үзсэнд маш их баярлалаа. За, энэ нь эпизод 2-ыг хийж магадгүй болохоор та нар яг одоо таалагдсан бол like and subscribe дараарай. Энэ хүртэл үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. За, баяртай..